Оройн түрүү үзэгчтэй MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Улс аймаг Монгол Улсын шилдэг 5 аймгийн нэгээр шалгарлаа. 7 дугаар сарын гэр хорооллын найдвар хөдөө хогийг 8 дугаар сараас очино. Төрийн үйлчлэгээний нэгдсэн төв нээлттэй хийлээ. Цэгмэд дарих сангийн хамт олон нэгдсэн эмнэлгийн төрөх тасгийг тохижууллаа. Ирүүлсэн нутгийн ирээдүйд төсөлд хамрагдсан 3 аймгийн эко клуб бэлтгэгчдийн цугларалт боллоо. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Улс аймаг 2018 оны ажлаараа Монгол Улсын шилдэг 5 аймгийн нэгээр шалгарлаа. Өнгөрсөн онд улс аймаг төр засгийн бодлого шийдвэрийг тэгш хүртээмжтэй амжилттай сайн хэрэгжүүлэхэд зөв бодлого барьж шатандаа акц дэвшил гаргана ажилсны үр дүнд өнөөдөр шилдэг аймгийнхаа шагналыг Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэд дарга Бэмсрэнгээс гардна авлаа. Улс аймаг 2018 оны ажлаараа Монгол Улсын шилдэг 5 аймгийн нэгээр шалгарсан. Шилдэг аймгийн нэг болоход нэлээдгүй олон үзүүлэлтүүд нөлөөлсөн. Тухайлбал ажилгүйдлийн түвшин 2018 оны жилийн эцсийн байдлаар 10.2% хүрч 2017 оны жилийн эцсээс 2.9 пунктаар буурс үзүүлэлттэй байна. Тэр хувийн хвшлийн хамтын ажиллагааны хүрээнд ажлын байр бий болгох иргэдийн санал санаачлагад тулгуурлан олон ажлуудыг хийж хэрэгжүүлсэн юм. Мөн өрсөлдөх чадварын үзүүлэлтээр баруун аймагтаа тэргүүлсэн улсын төвлөрсөн төсвийн шилжүүлэг дэмжлэгийг оруулсан тооцсноор 2018 онд аймгийн төсөвт 24.6 тэрбум төгрөг оруулахаас 25.3 тэрбум төгрөгийн орлого орж төлөвлөгөөний биелэлт 102.5%-тай 626.9 сая төгрөг буюу 2.5% давж биелэгдсэн. Мөн эрүүл мэндийн салбарт ч нэлээдгүй амжилттай ажилласан. 2016 онд тгээс 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл 55 байсан бол 2017 онд 45, 2018 онд 38 болж тогтмол буурс үзүүлэлттэй байгаа юм. Хөдөө аж ахуйн салбарын тухайд аймгийн хэмжээнд эрт тарианы үйлдвэрлэгчдийг дэмжих өрийн дотоодын хэрэгцээг хангах зорилгоор Алтайсхийн 75 сортын 300 тонн өрийн буудайг Оросоос унагсаас авч аж ахуйн нэгжүүдэд гэрээ хийж олгосны үр дүнд эрт тарианы үйлдвэрлэлд сүүлийн 25 жилд аваагүй ургац хураан авсан юм. Боловсрал дэд бүтц импорт экспорт зэрэг олон салбарт амжилттай ажилласны үр дүнд Улс аймаг Монгол Улсын шилдэг 5 аймгийн болцлыг хангасан. Шилдэг аймгийн шагналыг Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэд дарга Бэмсрэн аймгийн удирдлагуудад гардуулна өгч баяр хүргэлээ. Монгол Улсын шилдэг 5 аймгийн нэгээр шалгаж энэ шагналыг Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэд дарга Бэмсрэн дарга маань засгийн газрын хэрэг эрхлэх газрын хяналт үнэтэй мониторингийн газрын дарга тэдэр дарга за мөн хэрэг эрхлэх газрын яг одоо энэ дүгнэлтийг хийсэн мэргэжилтнүүд ингэж улс аймагт өөрсдийн биеэр хүрэлцэн ирж гардуулж өгч байгаа улс аймгийнхаа 84 мянган иргэд энэ зогсож байгаа байгууллага агентлагийн удирдлагууд за 5,000 төрийн албан агчдынхаа нэрийн өмнөөс та бүхэндээ бас талархлаа гэж одоо хэлье. За 2016 онд улс аймгийн засаг даргын одоо засаг дарга гэсэн энэ үүрэгт ажлыг манай баг хамт олон хүлээн аваад одоо 3 дахь жилдээ болж байна. Тухайн үеийн нөхцөл байдал бас амаргүй байсан гэдгийг бас та бүхэн мэдж байгаа. Монгол Улсын эдийн засгийн өсөлт 0.2%-тай за улс орн бол бас нэлээд санхүү эдийн засгийн гүнзгий хямралд орсон юм байсан. За энэс хойш Монгол Улсын засгийн газар улсын их хурл маань бас тодорхой шатраатай арга хэмжээг авсан. Орон нутагт бас одоо төрийн албыг одоо ёс зүйтэй болгох, төрийн албаны ажлыг чиглэлдүүлэх, улс орныхоо эдийн засгийг одоо өсгөх, одоо хямралыг саармагжуулах гэдэг олон арга хэмжээ авсны үр дүнд бас өнөөдөр Монгол Улсын эдийн засаг 6.6%-тай болж энэ нь бол улс аймгийн ч гэсэн одоо хязгаар аймагт нөлөөлж бид нар бол бас төрийн албыг жигд доктортой хийх бүрэн нөхцөл бололцоо бол хангагдсныг бас тэмдэглэн хэлэх зүйтэй. 2018 онд бас улсын их хурлын улс аймгаас сонгогдсон 3 гишүүн Хүрлбаатар, Чойжсүрэн, Цэрэнбат гишүүдийн дэмжлэгтэйгээр улс аймагт 44 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг та бид нар хийж чадсан. Энэ бол бас бид нарыг 2018 онд ажил үйлчилгээ, төрийн үйлчилгээгээ чигдрүүлэхэд тодорхой нөхцөл бололцоо маш их том түлхэц өгсөн гэдгийг бол хэлмээр байна. Улс аймагт Монгол Улсын ерөнхий сайдын 01 тоод албан даалгавар Монгол Улсын засгийн газрын 258 дугаар тогтоолыг бас тодорхой сахилга хариуцлага, дэг журам, төрийн албан агчийн ёс зүй энэ бүхнийг хэрэгжүүлж бид нь одоо чадсан гэдгийг би бол төрийн албан хаагчдынхаа өмнөөс нүүр дүрэн хэлж чаднаа.
Увс аймаг 2018 оны ажлаараа Монгол Улсын шилдэг аймаг болоход засаг даргын дэргэд хэрэгжүүлэгч агентлагуудын гаргасан амжилтч нөлөөлсөн 2018 онд 23 агентлагаас аймгийн эрүүл мэндийн газар 1-р байр, статистикийн хэлтсээс 1-р байр, байгаль орчин аялал жуулчлалын газар 2 жил дараал нь 2-р байр, нийгмийн даатгалын хэлтсээс 3-р байр, хөтөлбөр халамжуулахын газар 3-р байр, ус цагур орчны шинжилгээний төвийн байгаль орчны шинжилгээний лаборатори улсад 10 дахь жилдээ тасралтгүй 1-р байр эзэлсэн амжилтыг гаргасан юм а. Дараагийн мэдээ. Улаанумсмын хотогчл үйлчлэгээ орон нутгийн төсөв төлбөрийн газар 7-р сараас эхлэн үндэсний их баяр наадмын бэлтгэл ажлыг ханган ажиллахтай холбогдуулан 7-р сарын гэр хорооллын айл өрхөдийн хогийг 8-р сарын 5-наас ачиж эхэлнэ. Улаанумсмын хотогчл үйлчлэгээ орон нутгийн төсөв төлбөрийн газар айл өрхөдийн хогийг сар бүр хуваар гарган ачдаг. 6-р сарын гэр хорооллын айл өрхөдийн хогийг 5-р сарын 27-оос эхлэн 6-р сарын 19 хүртэл хуваарийн дагуу ачиж дуусгасан юм. Улаанумсмын хотогчл үйлчлэгээний газар гэр хорооллын хог ачхаас гадна ногоон байгууламж, баяр ёслол зохион байгуулагдахад талбай зэрэг маш олон ажлыг хийж гүйцэтгэдэг. Хотогчл үйлчлэгээ орон нутгийн төсөв төлбөрийн газар Улаанумсмын засаг даргын тамгын газартай үндэсний баяр наадмын үеэр хэрхэн зохион байгуулалтаа ажлах талаар ярилцаж хэлэлцсэн үндсэндээр Улаанумсмын айл өрхөдийн 7-р сарын хогийг 1 сараар хойшлуулан 8-р сарын 5-наас эхлэн ачхаар болсон байна. Өнгөрсөн 6-р сард хотогчл үйлчлэгээний газрын ажилчид илүү цаг болон амралтын өдрөөр ажилласан бөгөөд тус байгууллагаас ажилчдаа 7 хоног амраагаад 7-р сарын 1-ээс үндэсний баяр наадмын бэлтгэл ажлыг ханган ажиллахаар болсон байна. Хотогчл үйлчлэгээний газрын хувьд 7-р сар ачаалал ихтэй сарын 1 бөгөөд наадмын бэлтгэл ажлын хүрээнд гудамж талбай цэвэрлэх, ногоон байгууламжаа нэмэгдүүлэх, морь барааны газрын цэвэрлэгээ, хашлага татах, наадмын талбай цэвэрлэх зэрэг олон ажлуудыг хийдэг тиймээс Улаанумсмын засаг даргын тамгын газартай ярилцсан хэлэлцсэн үндсэндээр 7-р сарын айл өрхийн хогийг 8-р сараас ачиж эхлэхээр боллоо. За тэгэхээр сая 6-р сарын хогийг бол 5 сарын 27-оос 6 сарын 19-ний хүртэл ачлаа. Нийт бол 1478 куб/м хог бол хогийн төвлөрсөн цагт хүргэлээ. За тэгээд одоо манай энэ хог яруулын хогны баг бол өнөөдөөс эхлээд амарч өчигдөөс эхлээд амарсан. 7 хоног амрах хэвээр. Өчигдөр шалтгааны юу гэхээр хэдүүл хагас үеийн цаг ажилласан. Дээр нь 5 цагт буух хэвээр хүмүүс 9-10 цаг хүртэл ажиллаж учраас хэдүүл 7 хоног өөрийн биеэр нь амрааж байгаамаа. За ингээд 6 сарын 26-нд хавьд бол ажилд орны хүмүүс. Тэгээд нэг яруу 7 сарын хогийг бол ахуулах гэж бид бодсон боловч хугацаа маш их богино. Дараа наадам гэдэг ажил гарч иж байгаа учраас бид 7 сарын хогийг бол 8 сартаа нэгтгэж 8 сарын 5-ны нэгтгэж өдөр авахар төлөвлөгөө гаргахаа гаргаж явж байна. 7 сарын үед бол нэгнээс хойш бол манай голд маш их өндөр ачаалттай ажиллана. Наадмын бэлтгэл ажил, гудамж талбай шуураны цэвэрлэгээ, за тэгээд ногоон байгуулж услахаа, морь барааны газрын цэвэрлэгээ, хог, наадмын талбай хог цэвэрлэгээ гэдэг ингээд ийм өндөр ачаалттай байгаа учраас бид бол 7 сарын хогийг 8 сартаа нэгтгэж 8 сарын 5-наас ачаар төлөвлөгөө гаргаад 7 сарын сүүлчээр одоо хуваараа хандвсаас алнаа. Ийм учраас энэ 10 багийн хүмүүс одоо 3 орохгүй, 8 орохгүй, 10 бус 10 багийн ард иргэд айл өрхөд хог бол гадагшаа гарч тавьж болохгүй 8 сарын 5 хүртэл хашаан дотроо байлгаж агаад хуваар гарах гарсныхаа дагав одоо зарим явсныхаа дараа хогоо гаргаж тавиараа гэж бид ард иргэд энэ айл өрхөдөөс өсөж байна. 7-р сар нь хамгийн дулаан байдаг сар бөгөөд айл өрхөд галт түлх нь бага байдаг учраас ахуйн хэрэглээний хог гардаг. Тиймээс иргэд хотогчл үйлчлэгээний газрын ажилчдын үндэсний баяр наадмын бэлтгэл хангах ажлыг хүндэтгэх нь үзэж 7-р сард хогоо хашаанаас гаргаж тавихгүй байх шаардлагатай юм а. Улаанумсмын тогтчл үйлчлэгээний газар наадам өнгөрсний дараа 8-р сарын 5-наас эхлэн хуваар гаргана айл өрхөдийн хогийг ачиж эхэлнэ. Мэргэжлийн ерөнхий газрын 2019 оны төлөвлөгөөнд тусгасны дагуу эмнэлгийн хэрэгсэл, биологийн идэвхтэй бүтээгдэхүүний чанар, аюулгүй байдлыг хангах, тэдгээрийн хууль бус худалдаалтыг таслан зогсоох зорилгоор урьдчилан сэргийлэх хяналт шалгалтыг усан хэмжээнд хийж гүйцэтгэлээ. Урьдчилан сэргийлэх хяналт шалгалтад биологийн идэвхтэй бүтээгдэхүүн, эмнэлгийн хэрэгслээр үйлчилж буй тусгай зөвшөөрөл бүхий 172 эмийн сан, 25 эм ханган нийлүүлэх байгууллага, 31 эмнэлэг, 3 хүнс барааны дэлгүүр нийт
231 аж ахуй нэгж байгууллагыг хамруулан шалгажээ. Хяналт шалгалтаар улсын бүртгэл бүртгэгдээгүй болон бүртгэлийн загвараас зөвүүтэй 99 нэрийн 1604 ширхэг хэрэглэх хүчинтэй хугацаанд дууссан 50 нэрийн 550 ширхэг хаяг шошгын төсвөлтэй 1 нэрийн 18 ширхэг хадгалтын дэглэм алдагдсан 14 нэрийн 54 ширхэг буюу нийт 163 нэрийн 2225 ширхэг эмнэлгийн хэрэгсэл биологийн нэвтрүүлэг бүтээгдэхүүн илэрсэнийг хурааж улс төрийн комиссд шилжүүлжээ. Улмаар зөрчил гаргасан 13 байгууллага 28 албан тушаалтанд шийдвэр нордуулж 3 байгууллагад нөхөн төлбөр тавьсан байна. Цагур уршийн шинжилгээний газраас мэдээлж байгаагаар өнөөдрөөс эхлэн их нутгаар өдөртөө нэмэх 30 хэм хүрч халах төлөвтэй байгаа юм. Тиймээс эдгээр өдрүүдэд наршихаас сэргийлэх арга хэмжээ авах, ялангуяа бага насны хүүхдийг автомашинда хараа хяналт өргөхгүй байхыг нийслэлийн эрүүл мэндийн газраас эргээд олон нийтэд сэрэмжлүүлж байна. Учир нь зуны удиралд түгжээтэй автомашин доторх температур гаднах орчноос даруй 20-30 градусаар нэмэгддэг. Тухайлбал гадаа 25 градус байхад түгжээтэй автомашин дотор 45-аас 55 градус хүрдэг тул бага насны хүүхдээ автомашинда хараа хяналт гүйцээх нь эрүүл мэнд амь насанд нь эрсдэл учруулж болзошгүйг анхаарууллаа. Монголд хамгийн их тохиолдож байгаа хавдруудын 3 дугаар уушгины хот хавдрын нөхцөл орж байна. Жил бүр 400 шинэ тохиолдол бүртгэгдэж байна. Энэ тоон сүүлийн жилүүд тогтвортой өсөж байгаа юм. Уушгины хот хавдрыг үүсгэдэг үндсэн шалтгаан бол нэгдүгээр тамхитлт юм. Уушгины хот хавдар өвчлсөн 100 хүн тутмын 90 тамхи хэрэгэлдэг нь судалгаагаар тогтогдсон бол дараагийн нэг шалтгаан бол агаарын багтал юм а. Сүүлийн 10 жилд Улаанбаатарын Тэд тусмаа хотын гэр хороолд амьдарч буй иргэд хүүтний удиралд агаарын биш утаагаар амьсгалж байгаа нь уушгины өвчлөлийн нэг бол шалтгаан болж байгаа юм. 3 дугаар шалтгаан бол архаг үргэлжлэлт өвчнүүдэд суурлаад уушгины хорт хавдар үүсгдэг. Тодорхой уушгины үргэлжлэлт өвчнөг бүрэн эдгэхгүй явснаар хавдар болох юм. Дараагийн шалтгаан бол мэргэжлийн бүлэг хүмүүсийг хамаарна. Жишээлбэл уул уурхай, барилгын салбарт ажиллаж байгаа болон замын цагта химийн үйлдвэрт ажилладаг хүмүүс энэ төрлийн хорт хавдраар төлөхгүй өвддөг байна. Үдийн цай хэрэгжүүлэгч нийт 79 аж ахуйн нэгжид төлөвлөлтөд хяналт шалгалтыг нийслэлийн мэргэжлийн хэлтийн газраас хийсэн байна. Шалгалтаар сургуулийн цайны газруудын ажлын байрны зориултын дагуу баригдаг үгээс үйлдвэрлэлийн байр, үйлчлэгний танхимын технологи, урсгал буруу, хүнсний бүтээгдэхүүний агуулгах, туслах өрөө тасалгаа дутагдaltaа хоол үйлдвэрлэлийн бүхий л үйл ажиллагааг нэг дор хийгддэг зөрчил илэрсэн байна. Мөн хүнсний бүтээгдэхүүний хамгаалтын явцад хөргөгч, өлдөгчийн температурын заалтыг хяндаггүй, хүнсний агуулгах зориултын бус чиглэг температур хэмжигчгүй, хүнсний бүтээгдэхүүн түүхийдийн улам мөрийг мөрдөн тогтоох бүртгэл хөдөлдөггүй, хүүхдийн хоол хүнсний чанар аюулгүй байдал, үдийн цай хөтөлбөрийн хэрэгжлэнд тамхи дотоод хяналт хангалтгүй, тогтмол бус шалгалтанд үзүүлэх байдлаар зарим баримт бүрдүүлдэг, илэрсэн зөрчил тогтолцоог арилгах талаар арга хэмжээ авдаггүй, дотоод хяналт хийсэн тайлан гаргадаггүй зэрэг зөрчил илэрсэн байна. Хяналт шалгалтын явцад 45 сургуулийн цааны газраас 300 эрүүл зүйн арчтаас шинжилгээ авсны 22% нь нийгмийн бохирдолтой гарсан байна. Үдийн цайнд халуун хоол олгох болсонтой холбогдуулан зориултын бус ажлын байртай газруудад хоолны газрын хүчин чадал хэд дахин давсан ачаалттай ажиллаж хүнсний түүхүүдийг хүлээн авах, анх шатны боловсруулалт хийх, цэвэрлэх болон бусад угаалга цэвэрлэгээний ажиллагаа бүгд нэг дор явагдаж хоол хүнс бохирдох, улмаар халдвар хордлого гарах нөхцөлийг бүрдүүлж байна. Шуудын илгээмж ашиглан хар тамхи мансууруулах бодисыг хэлээр нэвтрүүлэх оролдлого өнгөрсөн оноос илэрч эхэлсэн байна. 2019 оны эхний хагас жилийн байдлаар мансууруулах сэтгцэд нөлөөлөх бодисыг улсын хэлээр хууль бусаар нэвтрүүлсэн 16 гэмт хэргийн 11 нь буюу 68.7% нь шуудын илгээмж ашиглан үйлдсэн байна гэж цагдаагийн ерөнхий газраас мэдээлж байгаа юм а. Олон улсын шуудын илгээмж ашиглан хэл нэвтрүүлэх гэсэн оролдлого нь Испани улсаас 3, Холбооны бүгд найрамдах Герман улсаас 2, Нидерланд 2, Америк нэгдсэн улсаас 2, Тайланд, Их Британаас тус бүр 1 хэрэг бүртгэгдсэн байна. Нийт 718.9 грамм мөсгөх нэршилтэй синтетик бодис, 30.5 грамм
канабис, 3028 кг гашиш, 30 г канабисын тос, 13 ширхэг ACD, 118 ширхэг экстаз гэх мансууруулах сэтгцнүүдэд бодисуудыг хураажээ. Эдгээр мансууруулах бодисын Монгол улс дахь зах зээлийн нийт үнэлгээ нь 968 сая төгрөг болж байгаа юм а. Цагдаа ерөнхий газрын хар тамхитай тэмцэх газрын дарга Эрдэнэболд олон улсын шуудны эдгэмж ашиглан хар тамхи нэвтрүүлэх оролдого нь Монгол улс руу хар тамхи илгээдэг нэгэн төрлийн овсгол гарч ирэх эстэл дагуулж байна. Иймээс цагдаа ерөнхий газар болон гайдын ерөнхий газар хамтран хар тамхитай тэмцэх ажлыг эрчимжүүлж гайдын ажилтнуудыг мэргэшүүлэх ажлыг явуулж байгаа юм байна. Дараагийн мэдээ аймгийн засаг даргын тамгын газраас 2019 оныг төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулах жил болгон зарласан энэхүү зорилтын хэрэгжилтийн хүрээнд төрийн үйлчлэгээний нэгдсэн төвийн үйл ажиллагааг өргөжүүлэн хуучнаараа миний захын байранд үйл ажиллагаагаа эхлүүлэн нээлттэй хэллээ. 2019 оныг Монгол Улсын засгийн газраас иргэн төвтэй төрийн үйлчлэгээний жил болгон зарласан юм. Увс аймгийн засаг даргын тамгын газар 2019 оныг төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг сайжруулах жил болгон зарласан. Энэхүү зорилтын хэрэгжилтийн хүрээнд төрийн үйлчлэгээний нэгдсэн төвийн үйл ажиллагааг өргөжүүлэн хуучнаар миний захын байранд үйл ажиллагаагаа явуулж эхлэн нээлттэй хэлээ. Иргэд төрийн үйлчлэгээний нэгдсэн төвөөс хот хоорондын нийтийн тээврийн автобусны тасалбар захиалах, цахилгаан эрчим хүчний төлбөр төлөх, банкны үйлчлэгээ авах зэрэг төрийн болон төрийн бус 16 байгууллагын 140 гаруй төрлийн үйлчлэгээ нэг дороос хүртээмжтэй чирэгдэлгүй хурдан шуурхай 5 дахь орчинд хүртэх боломж бүрдэж байна. Төрийн үйлчлэгээний нэгдсэн төвийн нээлтийн арга хэмжээнд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэд дарга Бямбсүрэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насанбат, засаг дарга Бат сайхан болон холбогдох албаны хүмүүс оролцлоо. За өнөөдөр Увс аймгийн Улаангом хотод маань төрийн үйлчлэгээний нэгдсэн төвийг бид нээж байна. Энэ урд нь бол миний зах нэртэй худалдааны төв хөв хүнд байсан. Тэгээд хөв хүн маань мөнгө төгрөгийн тооцоогоо хийхгүй болоод энэ үнийг төрд нь буцааж аваад тэгээд энэ хамгийн гол нь бас яг Улаангомын бас 3 дугаар баг тэгээд хотын төвд бүх одоо хүмүүсийн иргэдийнхээ дунд байдаг энэ төвийг бид нь бас төрийн үйлчлэгээний төв маягаар засвар тогтчлтыг хийгээд ингээд энд ажиллаулж байна. 15 төрийн байгууллагын 140 үйлчлэгээг нэг дороос авч эхэлж байна. Нэг 7 хоног нээгээд ажиллаж байна. Тэгэхэд дунджаар нэг 150-аас 200 хүн үйлчлүүлж байна. Сая бид нарыг ороод нэг 5 минутын дотор гэхэд энд одоо 20 хүн ингээд явж гин гэдэг бол энэ төв бол бас өнөөдрийн бидний өмнө хамгийн хэрэгцээтэй байсан нэг үйлчлэгээний хэсэг юм байна гэж бодож байна. Энд одоо нийгмийн халамжийн бүх үйлчлэгээ, тэгээд гэрэл захилгаан, тог, тэгээд хуулийн зөвлөгөө өгөх хүртэл одоо үйлчлэгээгээ бүрэн хэмжээгээр оруулсан байгаа учраас энэ маань бас иргэдийн маань талархлыг бас хүлээсэн ийм одоо бас нэг шинэ ажил болж байна. За энэ 2019 оныг Монгол улсын засгийн газраас төрийн үйлчлэгээг иргэдэд хүргэх ийм одоо жил болгосон. Увс аймгийн орон нутагч гэсэн бас энэ санаачлалыг дэмжиж тодорхой ажлуудыг хийж байгаа. Төрийн албан хаагчид маань, агентлагууд маань өөрийнхөө төлөөллийг суулгаад иргэдэд хүн зурталгүй маш хурдан шуурхай бүх юм болов захимдсан ийм одоо үйлчлэгийг хүргэх ажлыг бас Увс аймагт эхлүүлээд явж байна. Энэ бол бас сайн ажлын эхлэл болох байх гэж бодож байна. Бид нэр энэ 2019 онд бол энэ үйлчлэгээнийхээ чанарыг улам сайжруулах хэрэгтэй. Гадна дотн одоо зогсоол, догчилт, за тэгээд энд нойлын асуудал, жорлонгийн асуудал гээд бүх юмнуудыг одоо ид юрн зохицоор нь одоо шийдэх ажлуудыг гүйцээж хийнэ. Ийм учраас ийм Увс аймгийн иргэд, Улаангом хотын иргэд, аймгийн одоо бүх сумдаас орж ирсэн иргэд бол эндээс нэг газраас бүх үйлчлэгийг авах ийм нөхцөл бүрдлээ гэж бодож байна. 2019 оныг Монгол Улсын засгийн газраас иргэн төвтэй төрийн үйлчлэгийн жил гэж зарласан. Тэгээд энэ жилийн ажлын хүрээнд 2018 оны ажлаараа одоо бас улсын тэргүүний аймаг болсон Увс аймаг маань төрийн үйлчлэгээний төвийнхөө үйл ажиллагааг шинэ түвшинд гаргаад энэ шинэ байранд энэ төвөө нээж байгаа нь өөрөө их чухал ач холбогдолтой үйл явдал болж байна гэж бодож байгаа. Тэгээд сая би тойрч явж үзлээ. Төрийн одоо 20-од байгууллагын төрийн болоод хувийн хвшлийн 20-од байгууллагын одоо 150-60 үйлчлэгийг энэ газраас одоо ард иргэд маань жирэгдэлгүй, цаг алдалгүй, аливааны бүхэндлгүй авах болцоо боломж бүрдсэн байна. Аймгийн төвийн одоо энэ тэнд байрлалтай төрийн байгууллагууд, янз бүрийн агентлагуудын хаалгыг татаж явж одоо цаг хугацаа үрээд байлгүйгээр нэг дороос авах болцоо боломж бүрдэж байгаа нь өөрөө их чухал л да. За тэгээд энэтэйгээ зэрэгцүүлээд одоо төрийн үйлчлэгээтэй шууд одоо уялдаатай гарч байгаа энэ хувийн хвшлийн үйлчлэгийг авах бас болцоо боломж бүрдсэн байна. За тухайлбал одоо энэ банкны үйлчлэгээ байна.
мөнгө тушаах хэрэгтэй болоход одоо аль нэг банк хайж авалгүйгээр эндээ тушаах болцоо боломж нь байна. Энэ компьютерийн одоо үйлчлэгээ зураг авах болж болж байна. Энэ бол үнэхээр одоо яг энэ байранд орж ирээд хүмүүс одоо янз бүрийн үйлчлэг авах болцоо боломж бүрдсэн байгаа. Үнэхээр цаг хугацаа хийсэн чухал ийм алхамжаа болсон байна гэж үзэж байна. Төрийн үйлчлэгийн нэгдсэн төвд нийгмийн даатгалын хэлтэс 7, улсын бүртгэлийн хэлтэс 11, чандмаа ус компани 6, цахилгаан түгээх сүлжээ компани 6, автотеврийн төв 7, удулааны станц 5, гадаадын эргэн аргатын газар баруун бүсдэх салбар 10 зэрэг 140 гаруй үйлчлэгийг иргэн нэг цэгийн төвөөс авах боломжтой юм. Хөтөлбөр халамж үйлчлэгээний газраас хөтөлбөр эрхлэлд хариуцсан мэрэгжилтэн халамжийн мэрэгжилтэн нийтдээ 15 үйлчлэгээ иргэддээ үзүүлж байна. Зөвхөн хөтөлбөр халамж үйлчлэгээний газрын хөтөлбөр эрхлэлтийн мэрэгжилтэн дээр л гэхэд өдөрт 25-аас 30 хүн үйлчлүүлдэг байна. Нийтдээ нэг цэгийн төвөөр өдөрт 250-аас 300 хүн үйлчлүүлж байна. За хөтөлбөр эрхлэлтийн хэлцээс бол хөтөлбөр эрхлэлтийн хэлцээс халамжийн хэлцээс нийлээд бол 15 төрлийн үйлчлэгийг үзүүлж байна. Энд бол хөтөлбөр эрхлэлтийн хэлцээс болж юм билээ. Ажил мэргэжлийн чиг баримж олдож байна. Ажил сайхчаар бүртгэж байна, идэвхжүүлж байна. Ажлуулагчдаас захиалга авч байна. Ажлын байранд зуучилж байна. Хөтөлбөрүүдэд танилцуулж байна. Хэмжлэн нийт одоо халамжтай нийлээд 15 нэр төрлийн үйлчлэгээ үзүүлж байна. Өдөрт бол дунджаар нэг 25-аас 30 хүн бол хөтөлбөр эрхлэлт дээр бол орчиж байгаа. За энд нөгөө нэгдсэн төв байгуулагдсанаар ямар үр дагавартай бэ гэхээр ойрхон нөгөө аймгийн төвд учраас хүмүүс бол маш их оржиж байна. Тэгээд бүх нөгөө салбарын иргэд үйлчлүүлэгчид бол орж ирд юм байна. Тэгэхээр яг одоо хөтөлбөр эрхлэлт энд байгаа юм байна, халамж нь энд байгаа юм байна. Одоо жишээ банк нь энд байгаа юм байна гэдэг утгаараа ингээд захаас тойроод явчихшээ. Жишээ нь ажил хөдөлгөөний тэтгэвч авахын тулд халамж руу очдог байсан бол одоо шууд надаас тодорхойлолтоо аваад нийгмийн даатгал руу ороод тэтгэмжээ бодуулаад гарчих жишээтэй. Гэх мэтлэн одоо иргэдэд маш ойрхон болсон байна. Төрийн үйлчлэгээний нэгдсэн төвийг өргөдгснөөр иргэдэд төрийн 140 гаруй үйлчлэгийг нэг дороос төргөн шурхаа цаг алдалгүй авах боломж бүрдэж байгаа юм а. Дараагийн мэдээ. Цэгмэд дарих сан байгуулагдсан цагаас хойш жил бүр сангийнхаа нэрэмжтэй бүтээлч ажлыг зохион байгуулж ирсэн тус сангийн хамт олон өнөөдөр аймгийн нэгдсэн эмнэлгийн төрх тасгийг тогтжууллаа. Аймгийн нэгдсэн эмнэлгийн төрх тасаг 2009 онд баригдсанаас хойш хамгийн сүүлд баригдсан барилгад тооцогддог бөгөөд засвар үйлчлэгээ хийгдээгүй байгаа юм. Жилд Ус аймагт 2000 гаруй их төрдөг бөгөөд түүний 80% нь аймгийн нэгдсэн эмнэлгийн төрх тасаг амарчдаг. Үйлчлүүлэгчдийн тоо их учир ор хэрэгслийн хүрэлцээ дутмаг байдаг байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд цэгмэд дарих сангийн хамт олон төрх тасгийн өрөөгөө тогтжуулах ор хэрэгслийн хандив өргөсөнтэй холбоотойгоор тус тасгийн үйлчлэгээний чанар хүртээмж сайжирч байгааг нэгдсэн эмнэлгийн дарга хэллээ. Аймгийн нэгдсэн эмнэлгийн төрх тасгийн барилга 2009 онд баригдсанаас хойш хамгийн сүүлийн барилга гэдгээр тэр болгон засвар үйлчлэгээ хийгдэж чадахгүй байгаа. Тэгэхээр энэ цэгмэд дарих сан маань ялангуяа хөдөөний эхчүүд ирж амардаг, төрхийнхөө өмнө амардаг энэ амрах байрны үйл ажиллагааг сайжруулах, тогтчлолтын дээр сүүлийн 2 жил онцгой хувь нэмрээр болж ингэж ажиллаж байгаа. Ер нь Ус аймгийн 2000-ад жил 2000-ад их төрдгийн нэг 1600 1700 нь бол аймгийн нэгдсэн эмнэлэгт амарчдаг байгаа. За энэний бас ихэнх нь бол хөдөө орон нутгаас ирж байгаа. Тэгэхээр энэ эхчүүд маань манай 10 ортод амрах байранд амрахтаа орчин нөхцөл бас тийм сайнгүй байсан. Тэгэхээр сүүлийн 2 жил энэ хоёр өрөөг маань тогтчуулаад одоо өнөөдөр гэхэд энэ яг эхчүүдийн маань ая тухтай нөхцөлийг хангасан 10 ширхэг ор төмбөшг бүх бусад хэрэгслээр хангаж байгаа цэгмэд дарих сангийнхаа хамт олонд бас баярлсан талархснаа илэрхийлье. Цаашлийнх нь ажил бас амжилт хүсье гэж бодож байна. Дарих санг байгуулаад одоо 5 6 дахь жилдээ болж байна. 5 жилийнхаа ойдоор бид нар нойд нэр төрөх юм. Амрах байрны 2 өрөө засвар хийж бүрэн тогтжуулах хандлагатай 2 жилийн хугацаанд ажиллаа. Өнжил сүүлийн удаа 10 ор 2 ширээ 10 сандалтайг авчирч хүлээлгэж өгч байна. Эхчүүдийн 5 дахь амрах нөхцөл эрүүл мэндэд анхаарах үүднээс бид нар энэ сангийг байгуулсан бөгөөд жилийн болгон сангийнхаа нэрэмжид ямар нэгэн бүтээлч ажлыг хийдэг. Энэ жил сүүлийнхаа бүтээлч ажлыг энэ аймгийн нэгдсэн эмнэлгийн төрх тасгийн амрах байранд хийж ингээд Ус аймгийн нийт эхчүүд амар амгалан амарж үр хөвгт нь эрүүл мэнд өсөж боожиг гэж хүсэн өрөө. Байгуул хамт олонд ажлын өндөр амжилтыг хүсэн өрөө. Манай цэгмэд дарих санг нь байгуулснаас хойш хүүхдийн эрүүл мэнд өгөөд эмнэлгийн эрүүл мэндийн үйл ажиллагаанд зохих туслах дэмжлэгээ үзүүлсээр явдаг. Үннээс урд нь болохоор бид аймагт хүүхдийн амьсгалын аппарат буюу шаралтын аппарат энэ төрөл бүрийн багц хэрэгслийг бас бэлгэлж явсан юм а. Энэ удаад өөрийнхөө орон нутгийн ээжийнхээ нэрэмжит болгож
энэ санг байгуулад энэ сангийнхаа нэрэмжит энэ тасгийг тогтжуулж өгсөндөө бид бүгдээр үр хөвгт ах トゥ хамт болно. Найз нөхдөөрөө баяртай байна. Цэгмэд дарихын сан үүсгэн байгуулагдаад 6 жил болж байгаа бөгөөд үүсгэн байгуулагдсаас хойш эрүүл мэндийн салбар тэр дундаа их хүүхдийн эрүүл мэндийн төвүүдэд тусламж хандив үйлчлэгийг үзүүлсээр ирсэн юм. Тус сангийн хамт олон өнгөрсөн жилийн нэгдсэн эмнэлгийн төрх тасгийн 2 өрөөг иж бүрэн тогтжуулсан бол өнөөдөр төрх тасагт 10 сандал ширээний хамт гардууллаа. Би Увс аймгийн Наран бүлэгсмээс ирсэн. За энэ Цэгмэд сангийн хамт олондоо аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Цэгмэд дарихын сангийн хамт олон жил бүр сангийнхаа нэрэмжит бүтээлч ажлыг хийдэг байна. Их хүүхдийн эрүүл аюулгүй төрн бойжих нөхцөл бололцоог ханган ажилдаг Цэгмэд дарих сангийн хамт олондоо сайн сайхныг хүсье. Дараагийн мэдээ. Дэлхийн байгальд хамгаалах сангаас Ирвэстэй нутгийн ирээдүйн төслийг 2018 оноос хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд тус төслийн зорилттой аймаг болох Говьалтай Баяуулгийн Өвс аймгийн эко клубын сурагчдын цугларалт Өвс аймагт боллоо. Дэлхийн байгальд хамгаалах сангийн Монгол дахь хөтөлбөрийн газраас Өвс Баяуулгийн Говьалтай аймаг Ирвэстэй нутгийн ирээдүйн төслийг 5 жилийн хугацаатай хэрэгжүүлэхээр болсон. Энэхүү төсөл нь Өвс аймгийн Сагил, Түргэн, Бөхмөрн, Тариалан, Ховд, Баяуулгийн аймгийн Бугат, Толов, Говьалтай аймгийн Жаргалан суманд хэрэгжиж байгаа юм а. Төсөл хэрэгжсэн 3 аймгийн 8 сумын ерөнхий боловсролын сургуулийн эко клубын 90 гаруй сурагчдын цугларалт Өвс аймагт боллоо. Тэгэхээр дэлхийн байгальд хамгаалах сангийн Монгол дахь хөтөлбөрийн газраас Ирвэстэй нутгийн ирээдүйн төслийг хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр Ирвэстэй нутгийн ирээдүйн төслийн зорилтод нутгууд болох Өвс, Говьалтай, Баяуулгийн аймгийн 8 сумын сургуулийн эко клубын сурагчид өнөөдөр хархаа амралт дээр цуглаж зуны цуглалтаа хийж байна. Тэгээд энэхүү зуны цуглалтын гол зорилго нь болохоор сурагчид хоорондоо харилцан туршлага солилцох, шин зүйл мэдж авах, найз нөхдөд болох, эргээд өөрсдийнхөө орон нутагт сумуудаа, сургуульдаа эрс хамгаалалт болон бусад байгаль хамгааллын асуудлуудыг үйл ажиллагаа хэрэгжүүлэх ийм зорилготой байгаа. Энэ эко клубуудын зуны цугларалтад 3 аймгийн 8 сумын нийт 96 багш сурагчид оролцож байна. Мөн дээр нь зохион байгуулж байгаа байгууллагууд болон жолооч нар гэмшил нийт 120 хүний бүрэлдэхүүнтэй ийм үйл ажиллагаа болж байна. Увс аймгийн хойд талын 5 сум бол Бөхмөрн, Ховд, Сагил, Түргэн, Хархаа гэж цаахар ирсэн дайршил нутгийн Хархаа төрний улсын сумд оролцож байна. Баяуулгийн аймгаас Тал, Бугат гэсэн 2 сум оролцож байгаа бол Говьалтай аймгаас Жаргалан асуултын нутагтай Жаргалан сумын сурагчид оролцож байна. Энэ аяллаар би маш олон найзуудтай болсон. Тэгээд бас өөрийн гэсэн мэдлэгтэй бусдад үлгэр жишээж болох эко клубынхаа хангаргыг бас биелүүлж яваад маш их баяртай байна. Тэгээд энэ аяллыг зохион байгуулж байгаа бүх хүмүүстээ энэ эко клубын багш нар, эко клубын сурагчид энэ дэлхийн байгаль хамгаалах сандаа маш их баярлж байгаагаа илэрхийлж байна. Байгаль дэлхийд болох сурсан зүйл гэхээр байгаль дэлхийд ээлтэй зүйлийг хийхээс гадна байгаль дэлхийд дандаа харилцах талаар юм мэдлэгтэй болсон. Би Говьалтай аймгийн Жаргалан сумаас ирсэн эко клубын гишүүн болормоо байна. Тэгээд бид нар болохоор энэ төсөлд ирснээрээ их зүйлийг сурч мэдэж олон найзуудтай болж байгаа. Тэгээд ер нь бол олон найзуудтай болж байгаль хамгаалал гэх мэтчлэн зүйлүүд нь их мэдэж сурж байгаа. Тэгээд бусад найзуудынхаа хийдэг зүйлээс суралцж мэдээлэл авч суралцах солилцож их юмыг мэдэж байгаа. Эко клубын сурагчдын цугларалтаар сурагчид бие биенээсээ байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах туршлагаа суралцаж, их дэлхийгээ эрүүл байлгах, анамтнаа өсгөн үржүүлэхийн тулд юу хийх ёстой талаар судалгаас гадна Увс аймгийн үзэсгэлэнт газраар аяллаа.